эрүүл мэндийн спорт яамны дэргэд ажлын хэсэг байгуулагджээ. Ингэхдээ эмнэл зүүн болон санхүүгийн баг ажиллаж эхэлсэн байна. За эмнэл зүүн багийн тухайд өдөр бүр эрчим дэмжлэгээний тасагт ажиллаж зөвлөгөө мэдээллийг өгч байгаа юм байна. Авч хэрэгжүүлсэн өөр нэг арга хэмжээ бол за мэрэгжлийн эмч нарыг сургалтанд хамруулж орон нутагт ажилуулж эхэлсэн байгаа юм. Одоогоор Улаанбаатар өвчин дэгдээд байгаа 10 аймагт халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэрэгжилтнүүд ажиллаж эхэлжээ. Эмнэлгийн зүгээс дээрх арга хэмжээг авч шуурхаа ажиллаж байна. За харин засгийн газрын зүгээс дараах ажлуудыг хийж байна. Тухайлбал 453 сая төгрөгөөр нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас вакцин худалдаж авсан. Нэмэлт вакцин эрэх 5-р сард буухна. 350 сая төгрөгөөр 9 төрлийн тоног төхөөрөмж худалдаж авсан. Тоног төхөөрөмж эхнээсээ суйрлуулагдаад эхэлсэн. Эрүүл мэндийн даатгалын эрсдлийн сангаас 453 сая төгрөгөөр 7 төрлийн эм тариа нийлүүлсэн байдалтай байна. За эм тариа болоод тоног төхөөрөмж эзэдтэй хүрч эхэлсэн эсгийг бид тодрууллаа. Сүүлийн одоо 2-7 хоног бол харьцангуй намжмал байдалтай дэгдэлт үргэлжилсэн хിവэр байгаа. Нийт одоо хүлэн хуяралтай цөлмжийн тасгаар хандж байгаа үйлчлүүлэгчид маань 300 гараа ирж байна. А тэгээ үүнээсээ бол 200 гарна нь бол яг Улаанбаатарын сэжигтэй тохиолдол гэж ирээд ингээд ер нь сүүлийн 2-7 хоног бол иймэрхүү намжмал байдалтай байна. Шаардлагатай тоног төхөөрөмж хэдийн эмчилгээндээ зориулагдаад эхэлжээ. Харин Улаанбаатар өвчний дэгдэлт өнөөдрийн байдлаар ямар хэмжээнд байгааг тодруулсан юм. Ер нь бол нөгөө нэг энгийн суйрлуулахгүй төхөөрөмжүүд нь бол угаасаа манад хэрэглэгдсэн тэр хөтлөгийн аппарат оцоос автомат тариуруд бол яг тийм тэрийг л зүгээр нэг тоог нь нэмэгдүүлж авсан. Тэднэр нь бол ирсэн бас тэгээ тоог нь хэрэглэж байгаа. А аппарат бол тэр нөгөө суйрлуулах аппарат энэ бол одоо суйрлуулна гэсэн тийм. Бусад нь бол яг нөгөө жижиг нөгөө яг ингээд гарын дор хэрэглэгдэх зүйлүүд учраас тэднэр нь бол бид нэр хэрэглэж байгаа. Дархлаажуулалт үргэлжилж байгаа. Тиймээс иргэд өөрсдөө болон орчин тойрныхоо хүмүүсийг өвчлүүлэхгүй байхын тулд вакцинд хамрагдах шаардлагатай юм а. Иргэн танд зориулсан вакцины нөөц хангалттай байгааг энд дахин онцоллоё.